1934 оны 5 дугаар сарын 28-ны өдөр Канадын Корбел хэмээх бяцхан тосгоны их баригч эмч өөрийн гар дээр 5 ихэр охин их барьж авсан нь хүн төрөлхтний түүхэнд тохиолсон хамгийн анхны 5 ихэр хүүхэд мэндэлсэн үйл явдал байв. Хүний анатом судлалд урт хожид ийм зүйл тохиож байгаагүйг тэрээр маш сайн мэдэж байсан тул эмч тухайн үед өөртөө ч итгэж чадалгүй асар их баяр хөөр давтаж хүүхдүүдийн гэр бүлийнхэнд энэ сайн мэдээг дуулгахын зэрэгцээ тосгоны сонины газарт очин энэ талаар сэтгэл хөдлөл өндөртэйгээр дуулгажээ. Эдгээр охид орон нутгийн фермер хосууд болох Дионы гэр бүлд мэндэлсэн бөгөөд хүүхдүүд төрснөөс ердөө 6 цагийн дараа хэвлэл мэдээллийн газрууд эмнэлгийн үүдэнд цугларан 5 ихэр охины анхны гэрэл зургийг дарснаар тэдгээр охид дэлхийн нийтэд алдартай болох эхлэл тавигдсан юм. Тухайн цагаас өмнө анагаахын шинжлэх ухаан хүн 5 ихэр хүүхэд төрүүлэх боломжгүй гэж үздэг байсан бол уг явдал нь тус тамгийг ганцхан хормын дотор няцаасан үйл явдал болжээ. Иймхүү түүхэндэг хамгийн анхны 5 ихэр охид төрүүлсэн Дионы гэр бүл хязгааргүй их цэнгэлийн манлайд хүрэх ёстой байсан ч харамсалтай нь уг явдал тус гэр бүлийн ирээдүйн амьдралыг бүхэлд нь хар дарсан зүйл болгож хувиргасан түүхтэй. Канадын Корбел хотхон дэндүү алс бүглөө бяцхан тосхон бөгөөд охидын их 5 ихэр хүүхэд хөхүүлэх хангалттай сүв байгаагүй тул ойролцоох тосгоны эмнэлгүүдээс ихэнх сүв зөвөрлөн өгч мөн улаан загал маань нийгэмлэг охидыг тэр дор нь хамгаалалтанд аван совилогчдын тусгаа багийг илгээжээ. 5 ихэр охид нийлээд ердөө 7 кг-ийн татаж байсан бөгөөд тэднийг 9 минд байлгахын тулд цаг тутам оливийн тосоор биеиг нь тосолдог байв. Охтыг төрснөөс 2 хоногийн дараа гэхэд Корбел хэмээх бяцхан тосхон өрний ертөнцийн гол төв болон хувирч Америк нэгдсэн улс, Канада, Европын бүхий л том хэвлэлүүд тосхон дотор багтаж шингэхгүй болтлоон дүрв. Тухайн үед Канад төдийгүй хөрөнгөтний ертөнцийн бүхэдтэй эдийн засгийн томоохон хямралын ирмэг дээр байсан бөгөөд энэ явц нь нийт хүн төрөлхтний бараг 70% нь тэдний анхаарлыг хямралаас холдуулж баяр хөөрт чиглүүлж байгааг олон улсын засгийн газрууд анхааран харж эхэлжээ. Иймээс хэвлэлүүд уг мэдээг улам дэгсдүүлж, охтыг сайхан амьдралын бэлэгдэл хэмээн бэлэгшээж, гайхамшигт ихрүүд гэж нэрлэлсэн байна. Тэдэнд Йон, Анад, Сисев, Эмили, Мэри гих нэр сөгсөн бөгөөд тарчигхан жинтэй төрсөнч, олон түмний хайр буйнаар тэд дэндүү ирүүлэнх өсөж бочцохсон юм. Гэтэл энэ их баярт явдал нэг удаан үргэлжилсэнгүй. Учир нь Онтарио мужийн амбан захирагч Мичел Хепбурн гихчийн толгойд ургасан ёс бус санаа гайхамшигт ихрүүд болон тэдний эцэг эхийн хувь заяаг баталсан юм. Мужийн захирагч 5 охиныг ашиглан их хэмжээний ашиг орлого олж болно гэж тооцсон байна. Улмаар засаг захиргааны шийдвэрээр охтыг эцэг эхээс нь салхан авч их барьж авсан доктор болох Рой Дефогийн асран хамгаалалтанд ор улсын асрамжинд шилжүүлэн авчээ. Харин үүнийгээ хийхийн тулд тэрээр охтын эцэг их болох ядруухан амьдралтай хосуудыг хит олон хүүхэдтэй болсон тул хүүхдүүдийн тэжээх боломжгүй гэх дүгнэлт гаргаж үүгээрээ шалтгасан охтыг эцэг ихээс нь булан авч салгасан юм. Тухайн үед охтын эцэг их мужин амбан захирагчд хандан хүүхдүүдээ өөрсдөө өсгөх чадна ядаж бидэнд батлах боломж олгооч гэж өчнөн гуйсан боловч амбан захирагчийн нүд нь улаанараа эргэлдэн охтоосоо зөвшөрсөнгүй. Ингээд хөрхий 5 ихэр охтын ямарч утга учиргүй амьдрал эхэлсэн түүхтэй. Иймхүү эцэг ихээс нь салхан авсан бисхан охтыг улсын асрамчинд авч шууд л музейн амьд үзмөрүүд болгон хувиргасан байдаг. Тэднийг энэ бүх хугацаанд эцэг ихтэй нь ганц ч удаа уулзуулаагүй бөгөөд бүр охтыг байрлуулсан музейд хүртэл эцэг ихийг нь орохыг хориглосон байна. Эрх баригчдын барьсан охтын музей нь бараг л хүний амьд хүрээлэн шахуу зүйл байсан бөгөөд охтыг өдөрт 2 удаа олон түмний нүдэн дээр тоглуулна. Харин мөнгө төлж орж ирсэн иргэд 5 ихэр охтын тоглохыг шилэн хоргоны цаанаас ширтэн хардаг байж. Үүний үр дүнд Онтарио мужийн засаг захиргаа дэлхийн өнцөг булан бүрээс асар их жуулчин хүлээн авч хямралын хүнд хэцүү он жилүүдэд эдийн засагт нь эрэг нөлөө үзүүлж эхлэв. Мөн мужаас охтын зураг дүрстэй Хуан Фэй хүүхэлдэйнүүд бусад бэлэг дурсгалын зүйлсийг хийж түүнийгэн худалдан борлуулах замаар олон сая долларын ашиг олсон байна. Мужийн захиргааны зүгээс уг үйлдэлэн хүүхдүүдийн сан сайхны төлөө тэднийг асран хамгаалахын төлөө хийж байна гэж мэдэгддэг боловч үнэн хэрэгтээ энэ бүхнийг зөвхөн мөнгөний төлөө хийж байгаа нь хэн бүхэнд ойлгомжтой байв. 1930-ад оны үед Хойд Америкийн хамгийн алдартай хамгийн их жуулчин очдог газар Ниагарагийн хүрхрээ гэж явагддаг байсан бол 1940 он гэхэд Канадын Онтарио мужийнх 5 ихэр охтын музей хэдийнэ аялал жуулчлалын төв болон хувираад байв. Мөн охтыг хамтдан дэлхийн автартай брэндүүд талх, нарийн боов,
заримаг, ариун цэврийн хэрэгсэл гих мэтээр хангалттай мөнгө санал болгосон бүх компаниудын рекламанд тоглуулж, харин үүнээс олсон орлогыг гагцгүй муж болон мужийн амбан захирагчд хүртэж байв. Гэвч охид өсөж том болохын хэрээр тэдэнд улам бүр ширүүн ханддаг болов. Тэдний бүхэл амьдрал олон нийтийн нүдэн дээр бүр ариун цэврийн өрөөг нь хүртэл үзэгчд шилэн хоргоны цаанаас нэвт харддаг байв. Үнэн дээр охидд ямар ч хувийн орон зай гэж байсангүй. Нэг л мэтгэд охид музейн үзмэрийн үүрэг гүйцэтгээд 9 жилийн хугацаа өнгөрсөн байв. Энэ бүх хугацаанд тэд тун цөөхөн удаа музейг орхин гарч байсан бөгөөд хаан хатан хоёртаа уулзах гэж нэг удаа мөн өөр аялын тогтолцоодаар ганц хоёр удаа гарч үзсэн байна. Гэвч нөгөө талд охидын эцэг их энэ бүх хугацаанд хизээч зүгээр сулсангүй. Тэд олон улсын байгууллагуудаас тусламж гуйж, Онтарио мужийн засаг захиргаатай тасралтгүй шүүгдсээр сайн сэтгэл хүмүүсийн ачинд 1943 онд 9 настайд нь охидыг эцэг их нь өөрсдөө эргүүлэн авч чадсан байдаг. Мужийн захиргаа энэ бүх хугацаанд охидыг ашиглан олон зуун сая доллар олсон боловч тэднийг эцэг ихт нь өгөх үедээ 20 өрөө байр худалдан авч өгөөд өөр юу ч өгөөгүй байна. Үүгээр барахгүй 20 өрөө байр гардуулах үедээ мужийн захирагч үүнийг өөрийнх нь хувийн зүгээс өгч байгаа мэт дүр эсгэж өөрийн сонгуулийн сурталчилгаанд мөн давхар ашигласан юм. Үүгээр барахгүй мужаас өгсөн том байшин нь тэдний гэр бүлийн хувьд мөн сэргээд гай болон хувирсан байдаг. Учир нь энд тентхийн томоохон үзэсгэлэн шоунд 5 ихэр охтыг оролцуулах нь мужийн захирагчийн дур бөгөөд хэр үеэсэг их нь татгалц бол мөнөөх өгсөн том байшингийн төлбөрийг тэднээс нэхэж дарамтлагдаг байв. Үүний улмаас эцэг их нь аргагүй эрхэнд зөвшөөрдөг байсан бөгөөд охид өөрсдөө хүссэн ч эс хүссэн ч энэ тентхийн шоу цэнгээнд очиж музейн амьд үзмэр мэт үүрэг гүйцэтгэсээр байв. Гэвч нөгөө талаар охид өдрөөс өдөрт өсөж торносоор байлаа. Охид өсвөр насанд хүрэх үед яг л бусад хүүхдүүдийн адил өөрсдөнгөө хувийн орон зайтай байхыг хүсэх боловч мужийн захирагч охидд октосон тийм орон зайг олгодоггүй байв. Тэд жилийн дийлэн хөдрүүдэд дэлхий даяар хэрэн хэсүүчлж үргэлж албан хүчээр тайзны өмнө гардаг байв. Бүр охид бусад хүүхдүүдтэй адил сурч боловсрох боломжгүй болсон тул сэтгэлээр унцгааж амиа хорлох талаар ч ярилцдаг болов. Иймхүү төрсэн цагаас эхлэн өсвөр насаа дуусан тусдал ямар ч утга учиргүй хүсэл мөрөөдөлгүй хувийн орон зайгүй амьдарсгасан ихэр охид нас бий гүйтсэн хойноо архитект сэтгэл зүйн эвдэв эмгэг гэр бүлийн тогтургүй байдал зэрэг сэтгэл зүйн болон бие биетрийн олон асуудалд оролцох болжээ. Хойд Америкт шоу бизнес интертеймент хөгжиж байсан тул тэднийг албан хүчээр Холливуудын кинонд хүртэл оролцуулж ашиг олж байв. Шоу телевизийн нэвтрүүлгээс татгалзах эрх тэдэнд даанч байсангүй. Мөн ямар ч хүний эрхийн хувьд ч 5 ихрийг ийм байдлаас гаргаж дөнгөсөнгүй. Энэ мэтээр олон жил амьдарсаар 5 ихрийн 2 нь болох Эмили 20 настайдаа Мэри 27 настайдаа амиа хорлоцгосон юм. Иймхүү 5 ихэр охид 3 болж цөөрсөн. Мөн тэд өсөж том болцгосон тул олон нийт тэднийг сонирхохоон болж мужийн захиргаач охидд ямар ч мөнгө өгөхгүй хөсөр хайцгаасан байна. Олон нийтийн дунд амьдрах чадваргүй охид бүгд гэр бүлтэй болцгосон боловч харамсалтай нь хэнийхэн ч амьдрал тогтвортой өрнөөгүй юм. Охид архинд орцгооч хар тамхи хэрэглэж, зугаа цэнгэвт толгоёо мэдүүлсэн тэдний амьдрал хэдийнэ ямар ч утга учиргүй болсон мэт санагдах болов. Энэ мэтээр тэд утга учиргүй амьдарсаар бүр сүүлд буюу 1997 онд амьд үлдсэн 3 ихэр өөрснийх нь амьдралыг үүмөөдж хүүхэд болон залуу насыг нь булан авсан хэмээн бутарсан амьдралынхан төлөө Онтарио мужийг шүүхэд өгөв. Үр дүнд нь тэд хүн тус бүр 1 сая долларын нөхөн олгуур авсан байдаг. Гэвч энэ мөнгө нь үнэн хэрэгтээ бяцхан охтод аимшигтай хэрцгий хүмүүн бусаар хандаж амьдралыг нь сүрүүлсэний төлөөс болж чадна гэж юу. Мөн тэд улсын төсөвт нийт 500 сая долларын орлого оруулсан бөгөөд тэр бүх олсон мөнгөнийхэн дэргэд энэ мөнгө хумхын тос мэт санагдах нь мэдээж. Хожим 2001 онд тэдний нэг болох Ивонди 63 насандаа таалалт өгснөөр өнөөдөр тэднээс Анет Сесил 2-ыг эрүүл ин хийсэн мэнд амьдарцгаасаар байна.